Minecraft-ыг монгол хэлтэй болгох бичлэг. Сайн уу? Нүүтэйгээ бичлэг хэв 2. Хоёрдугаар хэсэг. Өнөөдөр тэгэхээр Minecraft-ыг монгол хэлтэй болгох талаар үзэх болно. Minecraft-ыг монгол хэлтэй болгохын тулд транс ингээ миний бичихгүй манайх айгүй л ойлгох. Яаж бичих юм бэ? Юу дарч ба? Одоо скриншот хийчлээ. Транс. За, ямар ч байсан ингэж бичье заа юу. Юу, кофеин юу хийгээд. Ямар ч байсан ингэж бичнэ. За юу. Чи. Тэгээд ингэж орно. Тэнгүүт энийг одоо ингэж одоо энэ open дээр нь дарна заа юу. Addons татаараа мэдүү Play Store дээр бичээд. Татаараа гэж хэлээч. Татаарай. За. Addons, за татаад транс Open дээр нь дараад ороод шууд Minecraft руугаа орно. Тэгэнгүүтээ тэгээд Minecraft руугаа. Тэгэхээр Minecraft руу ороод ингэнэ. Йоо, яач вэ? За, гараад settings рүүгээ ороод би угаасаа монгол болгоцсон байгаа болохоор ингээд энэ дээр дараад, энэ дээр дараад, энэ дээр дараад яг гарна, буцаад гарна. Тэнгүүт нэг ийм юм уншина. Ийм юм уншина. За юу. За юу. Чи угаасаа бичлэг үзээд угаасаа дарна. Дахиад settings рүү орно. Тэгээд одоо тэгэнгүүт энэ рүүгээ орж байгаад энэ лагер рүүгээ ороод what? Хөлгөчлөө намайг. За, байж байгаарай. Энэ системийн алдаа гарлаа. Системийн алдааг заслаа. За, манайхаан. Sorry, энэ одоо энэ бичиг уншаад дахиад settings рүү орно. Тоглолтын алдаа гарлаа. Тэнгүүтээ ийшээ ороод хэл рүүгээ орно заяа. Лав хэл. Тэгээ хамгийн доороосоо басхаа энэ ямар юм гэнэ энэнээс нэгээр яваад, хоёроор яваад, гурваар явангуут шууд монгол хэл болж байгаа. Зарим хэлээ орчуулж чадаагүй л гэхдээ л дан англиар тоглосноос дээр миний нэр Луки. Луки, за, subscribe дарахаа мартав. Тэгээ бас манай хүн манай дүү лайк дарахаа мартаагүй хэлэх хэвээр. Лайк дарахаа мартав. За, ингээд баяртай шууд энийг дарангуут шиг бичлэг өндөрлөх болно. Minecraft <coughs> 1.17. Яг нэг дараа л бичлэг өндөрлөнө. Өө. Дуусаач. What, энэ алдаа гарлаа. Зүгээрээ энэ болохоо байлаа. Дарлаа. Өө.